болж байгаа энэ төслийн танилцуулгаас ч харагдлаар санхүүжилтийн их үүсвэр нь шийдэгдсэн байсан 150 төслийг хөтөлбөрийг таавах нь 136 болгоод 14 буурсан байна. Энэ нь одоо ямар төсөл хөтлөрүүд бол орчиж байгаа юм бэ? Санхүүжилт нь шийдэгдсэн төсөл хөтлөрүүдээс яагаад ингэж 14-өөр одоо буулгачихж байгаа юм бэ? Хоёр дахь асуудал нь тэр их үүсвэр шийдвэрлэл шаардлагатай гэдэг төслийг 88 төсөл байсныг таавахын 135 төсөл болгоод 44-өөр нэмэгдвэл 47-оор нэмэгдүүлчихэж байгаа юм. Би бол санхүүжилт хүндэрч байгаатай холбоотойгоор төсөл хөтлөрүүдэд хасж байгаа юм гэж ойлгоод байгаа юм. Гэтэл та бүхэн санхүүжилт шийдвэрлэл шаардлагатай төсөл гэдгийг нэмэгдүүлээд 47-оор нэмэгдүүлчихэж байгаа. Техник эдийн засгийн үндэслэл зураг төсөв хийх шаардлагатай төсөл гэдгийг та бүхэн 9-оор буруулчихэж байгаа. Энэ одоо ямар одоо учиртайгаар ингээд байгаа юм бэ? Яхаран тэр одоо санхүүжилтэн шийдвэрлэгдсэн төслүүдийг 14 болгочихж байгаа юм. Төсөв санхүү хүндэрж байгаатай холбоотойгоор би хасчих юм бодоод байсан чинь их үүсвэрийг шийдвэрлэх шаардлагатай төсөл хөтөлбөр гэдгийг та бүхэн 47-оор нэмэгдүүлчихэж байгаа. Энэ одоо ямар одоо үндэслэлээр одоо ийм одоо ямар төслүүд орж иж байгаа юм бэ? Хоёр дахь асуудал нь энэ төсөл хөрөнгө оруулалтын чинь жагсаалт хөтөлбөрийн чинь багж 50% шинжилт 50-аас дээш хувь шинжилгдэж байгаа гэдэг та бүхэн танилцуулганд бичээд байна шүү дээ. Тэгэхээр энэ тогтоолын хавсартаар батлагдсан хөрөнгө оруулалтын жагсаалт хөтөлбөр чинь 50-аас дээш хуваар шинжилгдэж байгаа учраас үндсэн одоо 21-аас 25 онд баримтлах эдийн засгийг хөгжүүлэх үндсэн одоо чиглэлтийн үндсэн материалд одоо өөрчлөлтөд оруулахгүй юм уу? Хөтөлбөр төслийн чинь 50-аас дээш хувь нь өөрчлөлт орчиж яхад үндсэн одоо эдийн засгийн нийгмийн 21-аас 25-нд хөгжүүлэх үндсэн бичиг баримт бодлогын бичиг баримтанд өөрчлөлт орох заашгүй шаардлага гарах байх гэж би бодож байна. Тэгэхээр даавхан бол үндсэн бичиг баримтанд өөрчлөлт оруулахгүй зөвхөн жагсаалтанд нь өөрчлөлт оруулах асуудал оруулаад байна. Гуравт асуудал нь энэ чинь одоо дагаад засгийн газрын үйл ажиллагааны 20-24 оны мөрийн хөтөлбөрийг бас одоо өөрчлөлт орох юм нөхцөл байдал үүсчихэж байгаа юм биш үү? Энэ хөрөнгө оруулалтыч бол 50-аас дээш шүүн өөрчлөлт орчлоо шүү дээ. Тэгэхээр энийг одоо таах юм гэж үзэж байна. Гишүүдийн яриад байгаатай би бол санал бол нэг байна. Энэ юмны үн одоо бас нэлээд одоо өндөр болж байна. Мин сайхан сайн цааш анхаармаар импортоос хамааралтай бүтээгдэхүүн үнийн өсөлт бол би бас тайлбар хэлэхэд бол хэцүү байгаа нь үнэн. Гэтэл импортоос хамааралгүй дотооддоо одоо үйлдвэрлэл махны үн 24 орчим хувиар нэмэгдсэн гэсэн статистикийн судалгаа байна. Төмс хүнсний ногоо бас одоо 30 гаруй хувиар одоо нэмэгдсэн гэсэн юм судалгаа байна. Энд дээр бас нэлээд бол анхаармаар байгаа юм. Цаашдаа импортынхаа хэрэгцээг бид нар бас ятгаарлах зайлшгүй нөхцөл байдлаар ортоо харах байна. Тийм учраас 22 оны хөрөнгө оруулалтынхаа төлөвлөгөөг ч гэсэн бас эргэж харах шаардлагатай бол хөрөнгө оруулалтаа бас бууруулах, тэгжээж бид нар энэ импортын хэрэглээг одоо бууруулах ийм чиглэлээр явахаас өөрөхгүй байдлаар орж магадгүй. Одоо ганцхан валют болох юм чи ганцхан алт л байна шүү дээ. Засгийн газар энэ алтыг алт олбортыг одоо нэмэгдүүлэх талаар бас тодорхой ямар одоо бодлого баримтлах юм бэ? Ийм арга хэмжээ авахгүй бол бидний хүндэд бас гарна гэхдээ хүнд за нарын цэгт дэд цайд 80. За чин зэрэг гүшиний асуултанд хариулъя. За ер нь энэ өөрчлөлтийн талаар түрүү бас жавхлан сайд тайлбарласан. Ерөнхийдөө ийм 50-аас дээш гэдэг нь яагаад олон тоо болчиход байна вэ гэхээр ийм бас хэд хэдэн шалтгаан байна. Энэ өөрөө батлагддаг формат нь өөрөө төсвийн хуваар нь цогтаа батлагддаг юм билээ. Тэгэхээр ингээд таншны өөрчлөлт болоод төсвийн хуваар дээр сая ковидоос одоо болоод зарим төслийн хэрэгжилт удаашраад санхүүжилт юм нь хойшлонгууд зэрэг эднэр чинь бас өөрчлөлт болоод орчихно. За нэмээд бас санхүүжилтийн хуваарт өөрчлөлт орохоор ингээд өөрчлөлтөн. Тэгээ би танд нэг бүслэн дэлгэрэнгүүд танилцуулчих. Санхүүжилтийн хүсвэр одоо болон бүрэн болон эсвэлчилсэн шийдвэрлсэн төсөл арга хэмжээг 2-1-р хавсралт байна. Энэ хавсралтанд бол одоо хасагдсан 5 өөр хоорондоо бас энэ хавсралтууд шилжээд байгаа. Жишээлгийн бол хассан 5 төсөл. Энэ яагаад 5 төсөл хасагдж байгаа гэхээр 2 төсөл бол хэрэгжиж дууссан. За төсвийн ерөнхийлөгийн захирагчийн саналаар бол 2 төсөл хасагдсан. Дээр нь бас энэ жагсаалтанд оруулахын тулд бол бас аргачлал байгаа юм. Яг ийм мэдээлэл одоо бүрдсэн тохиолдолд
энэ чагсаалтанд оруулнаа гэд. Тэгэхээр тэр аргачлалынхаа хувьд нэг төсөл рүү шаардлага хангахгүй учраас бол хасагдчихж байгаа. За өөр төсөл рүү 20 төсөл шилжиж байгаа. Өөр чагсаалт руу гэдэг нь одоо нөгөө санхүүжилт ихүсүүд шийдвэрлэх шаардлагатай гэд. Тодорхой төслүүд бол эхлээд хэсэгчлэн санхүүжилт нь шийдвэрлэгдэж явж байгаа. Тэгээд дараагийн санхүүжилт нь зогсохоор энэ төсөлд чинь нөгөө зөвхөн улсын төсөв болоод зээл тусламжийн төсөл бас биш, энд хувийн хвшлийн төсөл хүртэл ороод явдаг. Тэгэхээр ингээд энэ бүх төслүүдээс тодорхой хэмжээний санхүүжилт нь явж байгаад санхүүжилт зогсох юм бол одоо санхүүжилтийн хүсвэрийг шийдвэрлэх шаардлагатай төсөл рүү ингээд 20 төсөл шийд явчихж байна. За нэмэгдсэн бол 5 төсөл байгаа. 5 төсөл нь бол одоо ажлын эсгийн саналаар энэ 5 төсөлд голцоо нөгөө нодин жил ковидын нөхцөл байдал үүсээд гадаадын зээл тусламжаар ковидын вакцинжуулт болоод бусад одоо төслүүд орж ирж байгаа. Энэ нь бол 4 төсөл орж ирж байгаа. За дээр нь бас одоо төслүүд ингээд багц төсөл болж байгаад бас жижиг төсөл болж задарсан байдлаар энгийн байдлаар ингээд олон өөрчлөлт нь нийлээд ингээд 50-аас их юм шиг харагдж байгаа боловч бол яг тухайн төслийнхөө хувьд бол бас ингээд цөөхөн төслүүд байгаа. Нийт олон юу гэдэг нь төсвийн одоо хуваар юм нь өөрчлөгдөнгүүт юм болж байна. За тэр санхүүжилтийн хүсвэрлэгийг шийдвэрлэх шаардлагатай төсөл арга хэмжээнд тэр та ингээд 48 төсөл нэмсэн байна гэд. Энэ төсөл бол зөвхөн жахлан сайдын тайлбарласан шинжлэн гол нь одоо энэ шин сэргэлтийн бодлоготой холбогдож ер нь орж ирж байгаа. Шин сэргэлтийн бодлогоор одоо энэ 6 хязгаарлагч зүйлийн 6 сэргэлтийн нийт 20 багц төслийн 94 төсөл байгаа. Эннээс энэ дотор бол энэ чагсаалтанд хуучин ороод явж исэн ч төслүүд байгаа, ороогүй төслүүд байгаа. За ер нь бол бид нар шин сэргэлтийн бодлогонд орсон төслүүдийн санхүүжилтийг шийдвэрлэж энэ төслүүдийг явуулах ёстой гэж энэ санхүүжилтийн их үүсвэрийг шийдвэрлэх шаардлагатай төсөлд орж ирж байгаа учраас энэ дээр ингээд нийтдээ 48 төсөл орж ирж байна. За энэ дотор за та бас тэгээд нэмээд энэ үндсэн баримт бичиг зүйл өөрчлөгдөв гэдэг. Бид бол 2021 оны 12 дугаар сард шин сэргэлтийн бодлого гэдэг их хурлаараа бол одоо дунд хугацааны 10 жилийн хөтөлбөрөөр батлуулсан. Тэгэхээр энэ бичиг баримтад орсон төсөл арга хэмжээ ингэж нэмэгдэж орж ирж байгаа. За энэ дунд хугацааны төслийн бичиг баримттай бол засгийн газрын мөрийн хөтөлбөр бол уйлдж байгаа. За содмын шин зэрэг гүшүүнийг нь тодруулъя. Наран цаг цайд ингээд их үсүр нь шийдэгдээгүй төслүүтрүүдийг ингээд нэмэгдүүлээд яах вэ? Хөрөнгө оруулалтынхаа төлөвлөгөө хөтөлбөрт. Би бол энэ улс орны олон улсын нөхцөл байдлаас нь шалтгаалаад импортын хэрэгцээг одоо хязгаарлах сайшгүй шаардлагатай бол байна. Валютынхаа нөөцийг нэмэгдүүлэх сайшгүй шаардлагатай байна. Энэ хүрээнд чинь бол зайлшгүй бидний хүссэн хүсээгүй ч ерөнхийдөө цааштай байдлаар ирдэхгүй бол хөрөнгө оруулалтынхаа хөтөлбөр төлөвлөгөөнд хязгаарлалт хийж л таарна шүү дээ. Манай төсвийн хөрөнгө оруулалт чинь дандаа тэгээд импортын бараа бүтээгдэхүүн болоод хэдэн валют чинь гадагш шиг урсчихэд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо бодлого чинь энэ өнөөгийн нөхцөл байдлаа чинь зөрчилдөд байна шүү дээ. Би бол хөрөнгө оруулалтыг шаардлага их усны шаардлагагүй төсөл хөтлбөрүүдээр энэ хөрөнгө оруулалтын жагсаалтыг нэмэгдүүлэх биш. Харин хөрөнгө оруулалтаа одоо хязгаарлах хэрэгтэй, хумах хэрэгтэй. Шаардлагатай бол 22 оны хөрөнгө оруулалтын төлгөөгөө ч эргэж харах шаардлагатай. За Нарын цагтар сайд Нарын цаг сайд. Най. За одоо ерөнхийдөө энэ жилийн одоо ингээд яг одоо үүсэж байгаа нөхцөл байдлын хүндрэлтэй бол тантай санал нэг байна. Тэгээ энэ бичиг баримтын үед яг энэ жилийн санхүүжилтийн их үүсвэр шийдэгдсэн хэсэг дээр бол та мэдж байгаа энэ санхүүжилт бол төслийн та ерөнхий дүнгээрээ буугаад ороод ирсэн. За энэ санхүүжилтийн их үүсвэрийг шийдвэрлэх шаардлагатай гэдэг маань энэ нөгөө хавсралтын их нь өөр их формат шин сэрэглэгийн бодлого нэгэнд бид их хурлаар баталсан учраас энэ ер нь шийдэж энэ одоо дунд хугацааны 10 жилдээ эдгээр хөтөлбөрүүд хийгдэх ёстой энэ санхүүжилтийг шийдвэрлэх тал дээр ажиллах ёстой гэдэг агуулгаар бол энэ орж ирж байгаа. За өргөн барьсан хугацааны хувьд ч гэсэн яг одоо өнөөдрийн энэ ханш инфляцийн энэ
одоо ойрын хугацаанд гарч ирж байгаа асуудал дээр бол засгийн газар ажиллаж байгаа мэдээж тодорхой бодлогын шийдлүүдийг бол их хурл руу удахгүй оруулж ирнэ гэж бодож байгаа. Яг тэгвэл энэ одоо зөвхөн бид нар ажиллаад ярилцаад ингээд шийдлүүдээр явж байгаа. За энэ зочид танилцуулъя. За улсын хурлын гишүүн эрүүл мэндийн салбарын эрх зүйн шинжилгээ ажлын хэсгийн дарга Жигжит Цөрөнгийн Чинбүрэн. За гишүүд Даваа Жанцгийн Саран Гэрэл, Нямасрын Учрал, Цэвэг Доржийн Туван, Батөмрийн Инх Баяр нарын урилгаар Дэлхийн эмч нарын өдрийг тохиолдуулан бүх шатлалын эмнэлгийн эмч нарыг төлөөлөн Дорын чимлэгийн ажилтнуудын төлөөлөл маань улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Тэгээд энд хүрэлцэн ирсэн эмч нар болон та нараар уламжлан нийт эм чимлэгийн ажилт нартаа дэлхийн эмч нарын баярын өдрийн мэндийг дэвшүүлж ажлын өндөр амжилтыг хүсэрэё. Тэгээд сүүлийн 2 жилийн гарын хугацаанд Дэлхийн нийтээр дарахсан одоо дөрөвдөх давлгаа ахин дахин давлгуулж исэн цар тахлын хүнд өвчлөлтөд тэмцэх ажлыг манлайлж ард түмнийхээ эрүүл мэндийн маань зогсож ажиллаж тодорхой үр дүнд дөрөвдөх давлгаагаа товсон эмч эмнэлгийн ажилтнууд та бүхэндээ Монгол улсын их хурлын нэрийн өмнөөс болон хувьсаа чин сэтгэлийн талархал илэрхийлье. Дэлхийн эмч нарын өдөр өнөөдөр тохиож байгаа учраас энэ өдөр бол бас бид Монгол улсын эрүүл мэндийн салбар хөгжиж ард иргэдээ халдвар төвчнөөс эрүүлжүүлж чадсанаар хүн амын тоосч 1921 онд 650 орчим мянган хүн амт байсан Монгол улс 63 онд 1 сая төрсэн. За 88 онд 2 саяд за өнөөдөр 3.4 саяд хүрлээ. Удахгүй бид бас 4 сая хүн амтаа болно гэж бодож байна. Энэ хүн бол манай эрүүл мэндийн салбарын бас амжилт үр дүн гэж хэлж болно. Монгол улсын их хурлын зүгээс эрүүл мэндийн салбарын тогтолцоог бэхжүүлэх чиглэлээр онцгой анхаарч эрх зүйн орчинг бүрдүүлж төсөв хөрөнгө оруулалт